За сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэтгэлэгтэй сурын урайтай сурын цэг имэн гэдэг платформыг та бүхэнд танилцуулах гэж байгаамаа. За энэхүү платформын давуу талд үндсэн зорилго нь бол 10, 11, 12 дугаар ангийн төгс ангийн хүүхдүүдэд зориулсан ирээдүйд мэрэгчлээ хэрхэн зөв сонгох вэ? Ямар мэрэгчлээ болох вэ гэдгийг одоо тест өгж өөрийнхөө мэрэгчлийг сонгож чаддаг. За мөн олон хэлний олон одоо төвшнгөөр бол өөрийнхөө хэлнийхээ төвшинг бол тодорхойлж чадах. За бусад одоо тэтгэлгээр олон улсад сурсан залуучуудын зөвлөгөөг авдаг. За мөн маш олон сургуулиудын, маш олон улсуудын тэтгэлгийн мэдээллүүдийг бол дэлгэрэнгүйгээр нь маш одоо хэрэгтэйгээр бол тэтгэлгүүдийнхаа мэдээллийг авдаг. За мөн сургуулиудын мэдээллийг авдаг. Тийм платформыг бол олон нийтэд та бүхэнд одоо ингээд танилцуулж байгаамаа. За платформын нэр бол тэтгэлэгтэй сурын урайтай сурын цэг имэн гэх сайт байгаа. За одоо та бүхэнд би хэрхэн тэтгэлэг хайх вэ гэдэг талаарх мэдээллийг тавчхан өгье. За энэ дээр бол нийтдээ манай платформд бол 101 тэтгэлэг бол орсон байна. За жишээлбэл Финландийн засгийн газрын тэтгэлэг, Норвегийн засгийн газрын тэтгэлгүүд байна. За Израилийн засгийн газрынх, Туркийн, Хятадын өвөр Монголын өөртөө засах орны тэтгэлэг байна. Оросын холбооны улсын засгийн газрын тэтгэлэг, Бүгд найрамдах Беларусь улсын засгийн газрын тэтгэлэг, Чехийн тэтгэлэг. За Польшийн тэтгэлэг, Унгарих, Швейцарих, Францих, Нидерландих, Шведих, Австралих, Германих, Европын улс орнуудынх гэх мэтчлэн Fulbright гэх мэтчлэн маш олон тэтгэлгүүд бол манай энэ систем дээр бол одоо ингээд тэтгэлийн мэдээлэл болж орсон байгаамаа. Тэгээ та бүхэнд бол нэг тэтгэлгийг ер нь ямархуу мэдээлэл агуулж байгаа тэр талаарх одоо мэдээллийг хуваалцъя. За жишээлбэл Бүгд найрамдах Турк улсын тэтгэлгийн талаар хэдүүлээ үзье. За Туркийн тэтгэлгийн талаарх бүх мэдээллүүдийг бол энэ дээр агуулсан байна. Хүүхэд 12 дугаар ингээд төгсөж байгаа хүүхэд тэтгэлэгтэй сурах гэхэд төдийлөн бас тэтгэлгийн дэлгэрэнгүй мэдээлэл бол хомс байдаг. Тэгэхээр Турк гэж одоо хаана байдیں, ямар улсын, ямар засаглалтай, ямар онцлогтой юм. За энэ тэтгэлэгт ямар одоо төлбөрүүдийг төлдөг, юу нь багтсан байгаа юм, хэдэн долларын тэтгэлэг ордын, орон сууц яадیں, эрүүл мэндийн даатгал яадیں, турк хэлний сургалтын цуухад яадیں, хугацааны хувьд одоо яаж бакалавр, магистр, докторийн хөтөлбөрүүд ямар хөтөлбөрүүд байдیں. За ямар чиглэлүүдээр илүү туркэд одоо суралцахад бусад улс орнуудаас давуу юм гэдэг байдлуудыг өргөдлийг гаргахад хаана аль вебсайтаар дамжиж гаргадیں. За процесс нь яаж явагдах юм? Туркийн одоо хамгийн онцлогтой тэтгэлийн өгдөг сургуулиудын мэдээллүүд нь ямар байдیں? Их сургуулиудын талаарх мэдээллүүд, хувийн сургуулиудын талаарх мэдээллүүд, суралцж байгаа салбаруудын талаарх, за турк хэлний сургалтанд суухад яадیں? Ер нь туркэд очиод ингээд амьдралын зардал нь бас хэр зардалтай юм? Гэх мэтчлэнгээр эсээгээ хэрхэн бичих ёстой юм? Ярилцлаганд, тэтгэлийн ярилцлаганд одоо хэрхэн онлайнаар оролцох ёстой юм? Давуу сул талууд нь юу байгаа юм? Гэх мэтлэнгээр бол дээр нь бол Монгол улс, Турк улсын хоорондын харилцааны талаарх суралцж байгаа Монгол оюутнуудын одоо туршлага тэр бүх зүйлүүдийг гэх мэтчлэн одоо энэ тэтгэлгийн талаарх бүх мэдээллүүдийг бол нэг дороос авах боломж нь бол бүрдсэн байна. Тэтгэлэгтэй сурын урайтай сурын цэг имэн гэдэг платформд төгс ангийн хүүхдүүд хурж зочилж өөрийнхөө ирээдүйн тэтгэлгийн талаарх бүх мэдээллүүдийг бол авах боломж нь бол бүрэн нэгдлээ. Яг манай системд одоогоор 101 одоо төрлийн тэтгэлгүүд 50 гаруй улсын сургуулиудын мэдээлэл багтсан байна. Та бүхнийг урьж сурын цэг имэн